энэ 20 оны төсвийн гүйцэтгэл ярьж байна. Энэ гүйцэтгэл дээр энэ стратегийн орд бүхий томоохон ашигт малтмын тусгай зөвшөөрөл эзэмшдэг энэ төрийн өмч дэд ажхуй нэгжүүдийн жилийн мөнгө урсгал энэ хөрөнгө оруулалтын төлөвлөгөө ер нь ямар байдлаар тусцсан юм бэ? Энэ дээр туссан зүйл байна уу? Аа, хууль эрх зүйн хувьд энэ тусах тал дээр ямар одоо зүйл байдаг талаар бүрдөрж гүшүүнс суй. За, сангийн яамнаас энэ эрүүл мэндийн салбарын 20 оны төсвийн гүйцэтгэлээр нь хэдэн хувьтай гарсан юм бэ? За, энэ дотроос энэ урсгал санхүүжилтийн гүйцэтгэл хэдэн хувьтай гарсан? За, энэ дотор боломж байвал одоо эмнэлгийн ажилтнуудын илүү цаг энэ одоо цалин дээр нэмэх одоо илүү цагийн мөнгө гэж хэдэн одоо төгрөг орсон бэ гэдгийг хариулж өгнө үү. За, тэгээд энэ эрүүл мэндийн энэ ковидын нөхцөлөд байгаа учраас энэ эрүүл мэндийн асуудал, эмчнэрийн ажил хэлтийн асуудал бол одоо суултын асуудал бол ялцчгүй яригдаад байна. Энэ улсын хурлаас энэ 1 сарын 1-ээс хэрэгжүүлж байгаа энэ хууль бол эрүүл мэндийн салбарт хэрэгтэй хууль аа. Энийг бол хөдөө зөвшөөрнө. А, тэгвэл энэ хуулийг чинь одоо орчин энэ шилжилтийн үе байхгүйгээс болоод энэ амьдрал дээр ерөөсө хэрэгжихгүй байна. Улаанбаатар хотод бол мэдээлэл ойрхон учраас хэрэгжиж магадгүй. Хөдөө орон нутгад бол огт хэрэгцсэн зүйл аалга ойлгоочгүй байна. Тэгэхээр энэ шилжилтийн энэ хугацаанд бас тодорхой одоо сургалтын завсрын зохицуултуудыг, компенсацуудыг хийж өгөхгүй бол хөдөө орон нутгад асуудал үнэхээр хүнд байна. Юу нь тэр нэмэлт илүү цаг, нэмэлт санхүүжилт гүйцэтгэлээр санхүүжих, санхүүжилтийн гүйцэтгэлээсээ нэмэлт мөнгө олох энэ асуудал бол огтос алга байна гэдгийг хэлье. За, тэгээд энэ гадаа жагсаж байгаа энэ одоо суулт хийж байгаа эрүүл мэндийн ажилтнуудын цалингаа 2 дахин нэмэгдүүлье гэдэг нь боломж байгаа гэж яриад байгаа боловч энэ хүмүүс чинь энэ үндсэн цалингийнхаа нэмэгдлтийг яриад. За, цэвэл үлжийн тухайн гишүүн нэмэлт юм байна. Тэгэхээр энэ тодтол дээр энэ асуудлыг наан олон гишүүд ярьж байгаа учраас хэдүүлээ одоо энэ удаагийн тодтол дээр цалин нэмэх асуудлыг ярьё. За, гадаа энэ суулт хийж байгаа эрүүл мэндийн ажилтнуудыг үнэхээр тоож байгаа юм алга, хүн алга. Эрүүл мэндийн сайд нь яагаад очихгүй байгаа юм бэ? Засгийн газраас хүн ерөнхий сайд, шадар сайд нар яагаад энэ хүмүүсийг тоож очиж уулзаж асуудлыг сонсохгүй байгаа юм бэ? Бороон зогсож байна, норж байна, наран чарагдж байна. Өнөөдрөөс эхлээд илүү хүнд байдалд оруулна гэж байна. Дээрэс нь ажил хаялт руу орно шүү бид нар гэж ярьж байна. Энэ хүмүүсийн асуудлаа тавьж байгаа чинь зөв шттэ. Ерөн тэгээд энэ эрүүл мэндийн салбарын ажилтнуудыг энэ тангараг өргөсөн гэж олон жил үг одоо хэлийн боосоор байгаад, өөрөөр хэлбэл тангарагын дарангууллаар дарамтласаар байгаа нөхцөл байдлаа ийм хүндрүүлсэн шүү. Одоо энэ асуудлаа бид нар засах цаг нь болсоо. Энэ асуудлыг улсын хурлын дарга бас анхааралтай авч энэ хүмүүсийн төлөөлөлтөд уулзахыг шаард. Эхний асуулт нь бүх чулууны бүрүүд орж. За, тэгэхээр 2 жил, 3 жилийн хугацаанд бол нэг том асуудал энэ төсвийн гадуур яваад байгаа нь бол уул уурхаан том стратегийн ордыг эзэмшдэг төрийн өмчийн компаниуд төсвийн шинжтэй хөрөнгө оруулалтыг хийж энэ төсвийн шинжтэй арга хэмжээг санхүүжүүлэх тохиолдол маш их байна. Жишээ нь төмөр зам барьж гэн, жишээ нь одоо 100 тэрбум төгрөгөөр жорлон барих тухай асуудал эргэдэж байна. Мөн түнжлэн одоо цахилгаан дулааны үнэ төлбөх зэрэг асуудлуудыг ингээ хийж байгаа. Энэ бол төсвийн шинжтэй арга хэмжээ болоод байгаа маа. Тэгээ энэ тоо дүм нь бол одоо улсын төсвийн одоо хөрөнгө оруулалттай тодорхой хувьд хүрэхээр өндөр өндөр тоонууд байгаад байгаа учраас ер нь бол стратегийн ордыг эзэмшдэг төрийн өмчийн аж ахуй нэгжүүд орлого зарлагынхаа одоо гүйлгээ мөн түнжлэн одоо 22 он гэхэд 22 онд хийх хөрөнгө оруулалтынхаа одоо арга хэмжээг төсвийн байнгын хороондоор тодорхой хэмжээгээр танилцуулдаг. Энэ хүрээндээ бас тодорхой хэмжээний одоо чиглэл авдаг. Ийм байхгүй бол өнөөдөр энэ улсын томоохон орд газар эзэмшдэг энэ аж ахуй нэгжүүд улсын төсөвт төвлөрүүлэх орлого дутуу
хөрөнгө оруулалт хийсэн нэрээр одоо дутуу төвдрүүлэх ийм одоо хандлага маш их гарч байна. Тийм учраас их хурлын дарагт нэг хүсэлт байгаа. Өөрөөр төсвийн зарлагын ялтын дэд хороондор гарсан энэ дүгнэлтийн дагуу засгийн газар төрийн өмчийн орны бодлого зохицуулалтын газар зэрэг газруудад энэ стратегийн ордын эзэмшдэг төрийн өмчийн аж ахуйн нэгжүүд мөнгөн хөрөнгийн гүйлгээ болон эрхжил хийх хөрөнгө оруулалтынхаа одоо төлөвлөгөөг төсвийн байнгын орон болон төсөв хилцэх явцад одоо танилцуулах ийм